За сайн мэ санаа. Төвшөөний ажилдаа авсан байгаа. Тэгээд би өнөөдөр төвшөөд гоо сюрприз өрөө гэж шийдлээ. Тэгээд төвшөө бол тэгтээ мэдчихэж байгаа ялах засагч байгаа. Тэгтээ би төвшөө намайг байж гараа гэсэн учраас би хүлээж тэсэхгүй засчий. А засахтаа бас төвшөөд бэлэг бэлтчихээ. Тэгээд за ялах бол амар гоё төвхтэй. Энэ жилд ялах аваад явах юм бэ? Удахгүй гэсэн Монгол руугаа ингээд хор төлөвлөж байгаа учраас нэг бүсэн Монголтаа очиад Монголынхан байранд тохирсон ялтасан дээрээ гэж үтсэн байгаа. Би Instagram дээр ялахт болох юмсан гэл янз янз зураг оруулаад ялахны тухай бичээлсэн байхгүй. Тэгээ ингээд байдсан чинь миний сайн оо хураахт гэж хэлж болно. Энэ жил ялах гоо манахыг цасаа гэд ялахныхаа бүх өнөөдөд өгсөн. Гинэт ялахтай болоод ялах гэж засахлаар маш гоё юм аз жаргалтай. Гой уур амьсгалыг би олгодог. Төрөөд гой сюрприз арий. Гарын дурах материалаар мэдээ чигтэн. Гэтэ маш гоё сэтгэлийн бэлэг энэ жил бэлэглэе гэж бодлоо. Тэгээ би энийг бас өмнө бодчихсон юм бэлгийг төрөөд ийм бэлэг өгөх юмсаа гэд. Төвшөөний реакцийг хамттай харцгаая. Манай гэрт халуун дулаан уур амьсгал нэмэх ялгийн засыг. Энэ хайрцагн дотор төвшөөд ямар бэлэг хийх чинь гэхээр ингэ цаасан дээр төвшөөд зориулаад өдөр болгон бэлэг бэлдсэн байгаа. Энийг бүлэглэе.
Бүр энэ чинь хаос хайрцаг л. Заслаад үзье. Хаос юм байна. Хаос л шүү дээ. Заслаад үзье. За яг шүү. Нээ. Окей. Би түр яаж чи юм доо. Тэр минийх байгаа. Би өөр өөртөө хийсэн. Тэр дуурна чи өөр өөрт. Наа чи чиний хөнгөнөн. Яг гоо тэгэл энэ зүгээр сүмнэр нь хайрцаг л байгаа. Окей, наа чи миний юм байгаа. Тэр нь чиний юм байгаа. Тэр чи 31 задлагддаг үсттэй. Окей, би чамаа одоо задлаасаа гэж хүсэж байна. Ягаад? Ягаад гэвэл одоо задлах хэрэгтэй юм байгаа. Ийм зүгээр хаос хайрцаг. Окей, зүгээр задлах та арай. Хаос хайрцаг. За, миний асууж байгаа задлаа. Яг энэ юм дуурах хэрэгтэй үсттэй. Гай ивтэйхэн задлаарай. Дараа нь бүтэс өвнөр болох гэдэг нь шүү. За тоглол юм аа. Чи ихтэйгэн задлахын аргагүй байна. Зүгээр яриа. Оо хайрын чинь. Гү зүгээр амгаа биш юм шүү. Үгүй ээ, хотлаа биш. Би надад чи өөрөө босс энэ чи дараа нь бичлэг үзээрэй. Ямар их наадах чи бэлдэж хийсэн гэж өнөөдөр юус өдрчөнгөө наадах чи хэлээ. Оо тийм үү? Тэг өдрчөнгөө юм хоосон хайрцаг уу? Зүгээр задлаа гэж юм байх хэвчтэй. Ара бэлгэ чин одоо биш юм биш үү? Гүвч хамд өнөөдөр л өгмөр байна. Аа за ёо. Хажинаас нгой зэрхэн таталчаарай. Чи арай худлаа, худлаа гордогоод байна. Үгүй арай горд. Үзад төшөө тэгээд амар маамир юм байхгүй шүү үнтэй цайтай юм. Яа бистэ. Даан чин хов аасан амар чи. Энэ задлах хэрэггүй аа юм уу арай? Арай задлах л да. Яг энэ нь нэвтэйгэн задлах юм уу? Өөрөө л мэдээ. Ийм уут баг. Чи юм уу таан завсан юм? Бага. Өдөр юу руу явсан юм уу? Юу? Чи зүгээр хаос хайрцсан юм шиг шүү. Юу ээ? Нэг юм цаас биш үү? За, наад хажил би чамд илгэлж байгаа юм да. Аа, за. Ийм бэлэг юм уу энэ? Өнөөдөр хэдэн сар эдээ? Өнөөдөр чинь 11 биз дээ. 12 шүү дээ. 11 аа. 12 өчигдөр 11 юм шиг. Тийм билүү. За 12-ыг нээх юм уу? Баяр хүргэе. Хөлний массаж хийлгэ. Бэлэг авлаа. Вау! Ничээр гоё юм биш үү хараа? Маргашхийг үзэж болох юм. Тийм тийм. За. Маргааш. Баяр хүргэе. Нурууны массаж. Чи доор массаж хийж байгаа юм аа? Рогро баяр хүргэе. Югнөө захиач хамт очих болно. Юу захиа? Бүтэн биш л та. Баяр хүргэе. А урмын захиа юм биш үү? Аа ёй. За 15-нд баяр хүргэе. Ганцаараа сайхан ам. Бас баярлалаа гинэ 15. Миний харин ажлын шинжил таарж байгаа болохоор би араас жирээсө төвөг болохгүй гэх тэрийг бэлэг болгож байгаа. Яа яа. За дараагийнх нь үжиж чи. За 16. Баяр хүргэе хогш үү. Уу, ичээр ис гоё юм. Өдрөө бол өдөртэй тий. Хогш үү итерекс шуу сүс яа. За. За. Баяр хүргэе. Ийг үшгэ. Яг юм бэ? За дараагийнх нь. За юу нэ 18 зэ баяр хүргэе торт дээрээ гэнэ. Би торт юм. Вау, нэрээ юу? Би амран тэр өдөр. Би ажлынхаа хуварыг харж ийж надад ч юм би бол. Баяр хүргэе шейк уугаа гэнэ. Юу яа чи оргуу тийм. Та. Тийм зургийг миний хар үзэс нь ич бас юм хөөрхөн зураг моргтой биш. Оо зүйлсээ. Тийм үү. Яа хөөрхөн юм бэ? За ингээ 31-ний хүртэл би чамд ийм их бэлэг барьж байгаа шүү. Тийм байх. Ёо. Гоёно. Ийм ястай гоё юм байна. Үнжи хань. Ястай нь хайрцагтай багтахааргүй том бэлэг. Бүх өдрийн бэлэг үү шүү. Тэ чи одоо наадхаа одоо би наадхаа чинь мөнгөний бүгдийг тооцно. Массаж засааж, тоорсмор бүх үнэлгээг нь гаруул. Энд хитэн сая юм бэлэг өгч байгаа шүү. Тийм байх. Үнэлж башгүй бэлэг өгч байгаа шүү. Тийм байх.
Нэ би юу хөөрхийн цаас маасан дээр ингэ хийцэн. Баярлалаа. Маа би амдралтай. Энд чи одоо бүр өдрө болгон бэлэг авах юм шүү, тэ. Тэгэл хайр нь одоо ажилласаа тарж ирэл. За бэлэг авнаа гэх. Өнөөдөр тэгэхээр хайр нь гой хөлөнд нь масаж хийж өгнө гоё. Цаа надад ч бас миний бэлэг эхэлж байгаа юм биз тэ. Яа. Зээ. Ямар хөөрхийн би. Энд дотор энэ чиний юу бэлэг вэ? Өөртөө дэрэсэн бэлэг. Аа тийм үү. Чи надаас юу авах вэ? Би юу мэдгүй чи энэ тэг 50 тэр доор нэг бэлэг тавиарай. Ямар ч бас нэг юм байна шүү. Санхуу дундаа хагаад гэдэг үү? Шилэн данстай. Ямар ч юм. Заа одоо би гэрлээ амтраач харуулна те. Аа, ийм гоё ялгсан. Заа, заа, заа. Өнөөдрийнхээ бичлэгийг тэгээд энэ хүрээд өндөртэй те ара. За, баярлалаа. Дөлгөөнөөдөө баярлалаа. Би одоо би энэ хорвоогийн хамгийн азтай залуу. Яагаад вэ гэхэлээр би өнөөдрөөс эхлээ 31 хүртэл ийм олон бэлэг хайрасаа авна. Тэг би сая бодлоо зүгээр хайрцаг юу ч дуурахгүй бол бодлоо тоглож байгаа юм байх гэж утсач нэр өнөхөр том бэлэг. Баярлалаа. Үнсээ. Би яг хамгийн сүүлийнх нь өдөр юу зүтгэсэн гэж. За. Тэний депозитрийг авахыг зөвшөөрийг гэвч. Аа, тэгээ тэр хайцсан нэр нь. Тэгээд хайр нэгэн таа байли. Таа тэ миний хэрэг аваарай та. Тэгнэ. За, тэгээд баярлалаа. Манайхаа манай залуучууд гоё юм бэлгөөний шиг санаачлалтай байгаарай. Баярлалаа. За, баяртай. Баяртай. Сайн хамраа. Баярлалаа.